Бид нар энэ сонгуулийг аль болохоор одоо шударга явуулах, хэд их улс төрчлөлтийг байхгүй болгох, бас зөв одоо ёс зүйтэй бол яг иргэдийн үн тэр сонголт нь болсон хүмүүс их хурлд гарч ирээсэ гэд олон жил ярьж байгаа. Энэ дээр би бас нэг зүйлийг бол гайхаад байна. Сая одоо хоёр дахь удаа сонгуульд оролцсон чинь яг л өөрийнхөө хүч хөдөлмөрөөр өрсөлдж байгаа эрэгтэй эмэгтэй гишүүд нэр дэвшчих хүмүүс яг адилхан төсөв хөрөнгө бүх юм л адилхан гарч ирдэг. Ирээд одоо шийдвэр гаргах төвшөнд асуудал өөр мөрөөр гендрийн нөгөө тэгш байдлаа хангаж чадахгүй асуудлууд их гардаг. Энэс гадна сая бас ажиглагдсан нэг зүйл нь ингээд 200 ухуулагч тутам гэхээр маш их зардал гардаг. Асар их зардал мөнгө. Тэгээ мөнгөөр бараг сонгууль болгохгүй энэ мөнгөний сонгуулийг зогсооё гэж яриад байгаа хэрэг нэ. Энэ чинь өөрөө бас их мөнгөний сонгууль болох үндсийг тавьж өгöd байгаа нь бол харагдсан л да. Тэгэхээр анх энэ төсөл дээр орж ирэхдээ 800 ухуулагч гэсэн 800 гэсэн тавг нь орж ирчихсэн шүү дээ. Нэг хүн дотор 800 ухуулагч гээд одоо 200 гэдгээр тэгээ гинт шийдэгдээд ингээд сонгуулийн өмнө яваад өгсөн. Тэгээд сая сонгуулаар харж байхад энэ бол бас нэлээд мөнгөний ажил болоод байгаа юм. Ер нь би бас асууя гэж бодоод байгаа юм л да. Аль сонгуул дээр. Тэгэхээр энэ яагаад 200 гэдгийг ер нь яаж сонгож, яаж тооцоолж ингэж орж ирээд байгаа юм. Энэ тоо бол өөрөө дахиад л бас энэ нэг мөнгөний сонгуул болох нэг үндэс шалтгаан болоод байх магадaltaй байгаа юм. Тэгэхээр бид нар засаа залруулаад явчих уг нь болцоо баймаар. Сая их хурлын сонгуул дээр бас нэг ингэж яригдж байгаа 200 болоод хувирсан шүү. Тэгэхээр энэ дээр би нэг хариулт авъя гэж бодож байна. За, намагийн хөлтөр энэ их хурлын сонгуулалд авсан байх л та. Ер нь төс хуулийн төсөл дээрээ бол 800 хүртэл сонгогч гэж бас юм а. Гэхдээ би бол хууль санаачлагч нараа бодохдоо бас л энэ зардал мөнгийг хэмнэх. Тэгээд хичнээн олон хүн яг сонгуулийн ажил, судалгааны ажилд оролцож явна. Тэр хэмжээгээр бас тодорхой хэмжээгээр улс төрчлөлт нэмэгдээд байдаг учраас тэрийг бас хий гэж бодож 800 гэж төсөл дээрээ орж ирсэн. За, энийг ерөнхийлөгчийн тамгын газрын зүгээс санал болгоод улсын хурлтай адилхан 200 болгоё гэсэн юм санал орж ирсэн. Тэгээд ажлын хэсэг дээр явж байгаа олон хэрэг шийдээд 44 байнгын хурлын дээр ярьж байгаад одоо ингээ 200 хүртэх гэдгээрээ 200 гэдгээрээ орж ирж байгаа маа. Тэгээд гишүүд шийдэн үз. А, тэр сонгогчийн тооноос хамаарч аймаг дүүргийн хэмжээнд 200 хүртэл сонгогчийг хариуцсан нэг ухуулагч байж болно гэсэн. Энийг бол найруулгын хувьд бид нар янзлах юм байгаа. 200-200-аар нь тооцож байгаа. Тэгээд нэг одоо хэд байдгийн 150-100 энэ төр үлдчихдээм байлаа л дээ. Тэрэнд нь зориулж бас нэг ухуулагч байя гэсэн ийм санаагаар оруулсан. Оруулж ирсэн гэж бодож байгаа. Тэгээд сонгуулийн ерөнхий хороон дээр бол энэ одоо энэ яг ингээр ингээ бол нэг хүн байсан ч дахиад нэг 198 байсан ч дахиад нэг хүн байхаар болчиход байгаа юм л дээ. А, сонгуулийн ерөнхий хорооноос төрүүчийн сонгуулиудыг зохицуулж ирсэн журман дээр бол 100 хүртэл бол тэгээ заавал тэнд нэг хүн байгаад байхад бүгд 101-с дээш байвал тийм ээ 200 хүртэл бол дахиад нэг сонгогч тухайн газар нь байж болох юм гэсэн ийм агуулгаар журмаа гаргаад хийгээ зохицуулаад ирсэн байлээ. Энэ нэг бид нар эцсийн хэлцүүлэг дээр орохдоо найруулгын хувь сүүлчийн өгүүлбэрийг засчнаа. Ийм тайлбар өгөх байна. Сонгогчийн тооноос хамаарч одоо 200 тухагдахгүй үлдэгдэл дээр нь л гэсэн үг. Тийм тийм тийм. Тийм тийм. Найруулгын хувьд бид нэг янзлж 200 сонгогч тутам хуваагдаад үлдчихэж байгаа сонгогчийн тоо нь 200 хүрэхгүй болвол нэмэлт нэг ухуулагч ажиллаж болно л гэсэн юм байна шүү дээ. За, тэгж ойлголоо. За, санал болгоо.